Сайн байцгаана уу бүгд өнөөний өдрийн мэндийг хүргэе. Ингээд УК-гийн болонгийн шинэ бэлгэндээ тавтам орой. За би ингээд өөр буланд сууж байгаа та нарт ингээд анзаарч байгаа бох тий. Ягаад тэгэхээр өнөөдөр гадаа бүр үнэхээр амар гоё нортой байна. Тийм болохоор ингээд нар бараадаад тэг нарны элчийг ингээд энерги мэдрээд би рүүгээ шингээж яваад сууя гэж бодож байгаа байхгүй тий. Ингээд нар чи ингээд хүнд өрнө гэл гоё энерги үүдэн штэ тий. Ингээд сайхан сэтгэл санаа уужруулаад тий ингээд амьдралын баяр баясгаланч өгöd байгаа юм шиг тий. Одоо ингээ хүмүүс баг винтер депрессионоос гарч байгаа бох. Одоо манай нэмлэг дээр ер нь өвөл олцохоор тийм өвлийн депрессд хүмүүс айгүй хэрдэг заяо. Тэгээд ер нь ингээ аргагүй юм шиг бодохоор за энэ германд ч одоо өвөл амар удаан үргэлжлэн тэнгуүтэй ингээл боророо л цэнгэр тэнгэр харна гэж ерөөсө бараг байхгүй штэ. За нэг тотал хэд заяа өвлийн туршид нэг 10-аас 20 хоногийн турш нэг өдөр нь ингээд тий яг юм гой цэнхэр тэнгэр юм нартай харна бараг л тэр аз заяо. Тэгэл ингээд байж байгаа л тэгээ бороо орчин ч юм уу тий. Тийм болохоор ингээд хүмүүс ер нь өвлийн депресс айгүйх ордог энэ германд гэж боддог. Тий би ч бараг депресс гэдэг юм шүү тий. Ингээд нар харахгүй гарч хүмүүс ингээд амар уйдгаргуу нэг юм байгаа юм чинь. За яг одоо тэгээ тэрнээс ингээд гарч байгаа шүү гэн. Тэгээ одоо өнөөдөр бол 4 сарын 22-ны өдөр байгаа. 4 сар ер нь бол ингээд герман жоохон юм игдэгтэй тий. Яах гээд байгаа нь мэддэхгүй цагаагаар нэг бол ингээд бороо орол хүтэн болол нэг бол ингээд нар гараад эсвэл ингээд тий хаяа цас ордог ч юм уу тий 2 жилийн өмнө чөлөө намайг анх ирснээс хойшоо нэг 4 сар нэг цас орж исэн санагдаж байна. Тэгэл угаас дорхно хайлч тийм дөө. Тэгээд одоо 5 сараас хойшоо ихсүүлээд айгуу сайхан дулаараад явчихсан байхаа гэж бодож байна. Тэгээд хүмүүс амьдралынхаа цэцэглэх юмдаа байгаа хаа гэж. За. Өнөөдөр 4 сарын 22 гэж хэлсэн те. Би уг нь бол жолооныхоо хамгийн ихний дадлгандаа гарч ирсэн байхгүй юу машин бариад. Тэгсэн чинь 9 цаг 30 минутаас байсан. Манай жолооны багш над руу 9 цаг 15 минутын үед бичээд би ингээд машиныхаа дугуйг солиулахгаа байжсэн чинь энэ ер нь нэлийн удах юм шиг байна. Тэгээд ер нь 10 цаг орчин болох юм шиг нь хоёлаа 10 цагаас явбал болохоор байна уу гэхээр за хийгээд. Тэгээ над руу 9 цаг 50 минутын үед дахиж бичээд за энэ ер нь нэлийн удахаар юм шиг байна. Хоёлаа энэ яах вэ гэдээ надаас асууж байна. Тийм манай жолооны багш ер нь нэг юм юу гарах юм шиг байна. Ийм шийдвэргүй гарах юм шиг байна. Надад ингээд тиг гээд хоёул ингээд тгий гэсэн байхгүй. Би ингээд санал болгоод хоёул тэгвэл яаж ийн ингээд яаж ийн гэсээр нэг жолооны цаг 90 минут орчим үргэлжилдэг байхгүй юу. Тэнгүүд тэр өнөөдрийн одоо тэр тасалсан цагаа ферпасн болсон цаг гэхэр чи өнөөдрийн өнгөрүүлсэн цагаа тий алдсан цагаа ингээ хоёр хуваагаад маргааш би дахиад нэг цагт таахгүй юу. Маргааш 90 минутын орон 135 минут дахиж нэг яваад машин барьж аваад тэгээ тэрний дараагийн ланг дахиад нэг 2 өдөр цагтаага нэг өдөрт нь дахиад 135 минут явахаар болж байна. Тэгээд нэг ингээ нүрэ бодсон юм чи одоо тийм ингээ будсан нүр мөр ашиглаад та гэж бодоод тэгээ бичлэг хийж байгаа байхгүй юу. За ингээд ярих сэдвэрөө бүгдөө орцгоё. За миний өнөөдөр ярих гэж бодож байгаа сэдв бол ер нь олон төрлийн хүмүүстэй ажиллах ямар байдг вэ те ямар төрлийн ингээд хүмүүс ажил дээр маань байна те миний өдийг хүртэлх одоо тийм туршлагын талаар ярих гэж байна. За би ч одоо яг ингээд жинхэнэ ажлын талбар дээр гараад өдөр шөнөгүй хүмүүстэй ингээ хамт ажиллаад 2025 оны 8 сараас хойшоо гэдэг чинь те 8 9 10 11 12 1 2 3 4 ингээд нийтдээ 9 сар болсон байна те. Ингээд нэг багт орж ажиллаад те хүмүүстэй ингээд ажиллаад ингээд явж байна. Тэрнээс өмнө яг Аусбилдингтэй байхдаа дадлагт гарч байхдаа зөндөл олон хүмүүстэй те ажиллаад явдаг л да. Тэгээд манай мэргэжлийн хувьд ингээд багийнхаа ч хүмүүстэй ажиллана тэгээд дээрээс нь ингээд өвчтөнгүүтэй ч харилцсан. Ер нь бол ингээд манай ажил ер нь бол ингээд харилцаан дээр. Ер нь бүх л ажил харилцаан дээр л толгоорлдог ах л та тий. Харилцаагүй ажил гэж одоо юу яах вэ? Компьютерийн тим хүмүүс биш л бол тий. За тийм байна. Тэгээ би ингээд сайхан сая тоолж үзлээ л дээ. Ер нь манай багт яг хэд орчим хүн байт юм бэ гэд харсан чинь 21 хүн байна заа юу. Одоогийн байдлаар. За энэчнээс энэ 21 хүн ч болохоор ингээд янз бүрийн юунаас ингээд бүрдэнэ. Тэгээ янз бүрийн мэрэгжлийн хүмүүсээс тий. За тэнчнээс 16 нь болохоор 15 нь болохоор совилогч нар байгаа одоо яг ингээд надтай ажиллах гэсэн үг тий. Тэнгүүтээ нэг хүн нь болохоор одоо манай тасгийн дарга байгаа. Тэнгүүтээ 3 эмч тэрний нэг нь болохоор Оба Arts-тэй буюу одоо том нөгөө шийдвэр гаргадаг тасгийн эмч. Тэгээ хоёр нь болохоор тасгийн зүгээр эмч. Тэнгүүтээ нэг нийгмийн ажилтан тэгээд нэг психолог нь буюу одоо сэтгэл зүйч тэгээ сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг тэр хүмүүс гэж байгаа. За ингээд 21 хамт ажиллаж байгаа нэг багт ажиллаж байгаа хүмүүс байна. Тэрнээс гадна харилцаанд орох өөр хүмүүс гэвэл манай өвчтөнгүүд байгаа тий 25 өвчтөн ингээд ер нь ингээд өдөрт ингээд байнгын хүмүүсийн харилцаанд орж явна. За ингээд заримдаа тэрнээсээ бүр залхах чи ёо нэг өдөр хүнтэй ярихгүй ч бай гэж бүр ингээд бодтол заримдаа байна. За
Тэгээ миний одоо ярих хамгийн гол хүмүүс бол ихэвчлэн одоо флега дээрээс суурилсан те сувлэгч нарынхаа төвшөнд л ярьж чадна би угаасаа тийм эмчнэртэй яг ингээд харилцаанд ороод явж байгаа ч гэсэндээ нэг айхтар тийм тулж ажиллаад байгаа юм бол байхгүй штэ. Бүр ингээд тий хамт шийдвэр мэдрэг гаргаад яг гарахтаа гаргана л та. Тэд нар бол ингээд ярианы дунд тавьчуулагдаад ингээд орч байх гэж бодож байна. За, нэгдүгээр төрлийн хүн ийм Швеста Габиата төрлийн хүн заяа. Та нар Швеста Габиата гэж сонсч ирсэн үү? Германд амьдардаг хүмүүс угаасаа сонсцсон байх гэж бодож байна. Энэ одоо юунаас гаралтай юм бол мэдэхгүй байна. За бүгдөө ChatGPT-гээс асууя заяа. Wer ist Schwester Rabiata? Schwester Rabiata ist eine fiktive Figur, die oft im Zusammenhang mit spirituellen oder esoterischen Werken auftaucht. Es gibt keine reale historisch bekannte Person in diesem Namen. Falls du auf eine bestimmte Veröffentlichung oder Figur anspielst, kannst du mir gerne mehr Kontext geben, dann schaue ich genauer nach. ChatGPT ямар амар юм бэ? Шүт яриад төвчт юм шүү. За юу гэж тайлбарламаар юм бэ? Ер нь ингээд одоо юм рил мэлээс ингээд харж байхдаа Швеста Габиата гэж ингээд юм ажиллаа мэддэг тэг ингээд амар ааштай тэг ингээд юм ямар нэг юм ингээд хийх ёстой зааврын дагуу ингээд хийхдэггүй болол ингээд амар ууралдаг тийм consequent байдаг. Consequent гэхээр одоо үр дагавар магвар тэрийг ингээд одоо мэдрүүлдэг ч гэх юм уу тийм нэг юм хүн байгаа хгүй юу. За ийм төрлийн хүмүүсээс ингээд байгаа. Гэхдээ азар одоо манай засаг дээр яг тийм хүн боллоо байхгүй байна. Гэтэ бас байгаасаа гэж би ер нь бол боддог. Ягаад тэгэхээр ингээд ямар нэгэн хүн ингээд ажиллаа мэддэг ингээд юм мекан болдог. За жаар манай тасхийн одоо шин дарга маань баг тийм ч юм уу. Тийм байна. Баг тэр маань тийм юм байна. Тийм байна. Тэг ингээд ер нь юмны араас ингэж нэхэл хатал болж явдаг. За тэр одоо ингэ хийх ёстой шүү. Тэрийг ингэх ёстой шүү, тэгэх ёстой шүү. Тэр яг ингэ дүрм журмын дагуу явах ёстой шүү, тий. Ингэж араас нь нэхэл хатал болж явдаг одоо тиймэрхүүнийг би Швеста Габиата гэж ойлгоод байгаа. Та нар ингэ Instagram дээрээс ороод бас ингэ хайгаад үзэх юм бол зөндөө олон юм инээдтэй рийлнүүд гарч ирдэг заяа. Швеста Габиата гэл ингэ дандаа нэг юм сонин юм юутай. Хизээч юм гүтэл лавнатай байхгүй. Дандаа юм стрессцсэн. Тийм сайхан ааштай гэж яахгүй ерөөс нэг юм стресстэй. Тэгтээ ингээ ажиллаа мэддэг тийм ингээ ажиллаа гэдэг нэг тийм хүнийг Швеста Габиата гэж нэрлэдэг байхгүй юу. За нэг ийм төрлийн хүн байна. Одоо манай тасхийн шин дарга маань баг тийм тэрэндээ л орох юм байна. Тэгээ би баг тэрлүү ингээ жоохон төхөөд байгаа юм болов уу гэж өөрөө ингээ боддог заяа. Заримдаа ингээ ажлын газрын хүмүүсийг харахаар ингээ яаж ажиллаа хийж байгаа мэж байгааг харахаар ёо ингээл очиод ингээд хэлчмээр заяа. Тэгээ би тэр ингээ хэлж чаддаг байхгүй юу. За яг тэр ингээд бичлэгний төгсгөлд ингээд яри заяа. За дараагийн хамт ажилладаг төрлийн хүн гэх юм бол эмчээлэх. Бүр ингээд амар тайван заяа. Ерөөсөө ингээд тэр ажил хинд ч ингээ хамаагүй бүр ингээд намаас ингээ биждэг нэг хүн заяа. Ингээд үй бага маа дээр ингээ юм бичиж байгаа юм байхгүй заяа. Ингээ сугаал. Манай нэг хоёр ажлын хүмүүс байдаг байхгүй ингээд бүр яаж юм ямар ч хүн тэр хүнийг ингээд уурлуулж чадахгүй заяа ингээл амар тайван. Гэл байж чинь заяа. Тэгэл Viva Gava дээр юм бичихгүй ингээл хүний ярьж байгаа ингээл сонсоол ингээд суугаад. Бид нар чинь ингээл бичээл байгаа шүү дээ тий. За ингээд тэр хүчтэн биднийг байхгүй яасан маань ингээл бичээл тэнгүү тэр хүн ингээл суугаал. Амар тайван заяа. Хинч тэр хүнийг уурлуулж чадахгүй. Тэгэл ажил тэрүүнд бол зүгээр л ингээл ажил заяа. Зарим хүмүүс ч ингээл ажиллаа ингээл бүр сайн ингээл улаараад тэрнээсээ болж ингээл ууралж морал ингээл явдаг шүү дээ. Тийм ерөөсөө байхгүй заяа. Тэр хүн ингээл өстой нэг намаас тэ яаж тийм байдаг байна гэж хаяа бодмоор. За. Гэтэ би тэр үнийг нэг удаа ингээд ууралж байгааг нь харсан. Нэг удаа ингээд нэг өөр ийм психотиш өвчтөн өөр тасгаас ингээд манай цагт ороод ирчихсэн байхгүй. Тэгээ ингээд гарахгүй. Тэгээ бид хоёр ингээд хүчээр гарах болдог байхгүй юу. Тэгсэн чинь ингээд бид хоёрлоо харчаад ингээд солиот юм шиг ингээд засахгүй ингээд хоёрын хоолыг чинь хэрчин гэдэг юм шиг ингээд тэгэнгүүтээ шалан дээр нүлмээд засахгүй юу. Тэг ингээд нэг нүлмэхта тэр манай хүний утлан дээр нь ингээд нүлмждэг байхгүй. Тэгсэн чинь амар уурлаа заяа. Яаста бүр ингээд жинхэнэ яг эр хүнийх нь хүч нь гарч ирээд тэр нөгөө нэг амар яг галзуурсан байгаа хүчсэн байгаа шүү дээ тий. Шизофрен байгаа психотиш байгаа тийм хүн дээр чинь шууд ингээд түлхэл гаргацсан заяа. За одоо ингээд чи ингээд надтай хамт гарна гэж түлхэл гаргацсан. Би бүр вау энэ хүн чи ийм ямар энергитэй бас байж чаддсан юм уу гэж би бодсон. За тэгээд нэг тийм төрлийн хүмүүс бас байна тий. Тэгээд тийм байх нь ингээд ер нь амар ч юм шиг тий. Тэгэхгүй ингээд чи яг ажлынхаа төлөө бүх зүйлээ зориулаад амар ажиллаад байдаг ажилтны юмдаг цэцэд юу гэх юм тий. Чи өөрийнхөө л эрүүл мэндийг бодоод өөрийнхөө сэтгэл санааг бодож цааш нь эндрэх ер нь бол хэрэгтэй шүү дээ тий. За нэг тийм төрлийн хүн байна. За тэгэнгүүтээ дараагийн төрлийн хүн болохоор hygienish гэж байгаа. Бүр ингээд амар цэвэрч заяа ёо. Манад нэг тийм төрлийн хүн байгаа. Юм болгоныг бүр ингээд амар цэвэрлээл дезинфицийг нь болоод ариутгаал яваадаг бас нэг хүн байдаг заяа. Тэгээд тэр хүн маань бас hygiene beauftragte. Одоо hygiene гэхээр одоо цэвэрлэл
цэвэрлэгээ аж ахуй гэх юм болоо. Гини гэдгийг монголоор үг төрчилөх юм болоо. Эрүүл ахуй гэж орчуулах юм болоо. Тийм. Одоо эрүүл ахуй хариуцсан тийм ажилтан заяа. Тэр юм байна. Ягаад тэгэхээр нөгөө эрүүл мэндийн яамнаас сардаа нэг удаа ч юм уу хүн ирж ирнэ ингээд тасгуудаар явж сардаа биш баха нэг улиралдаа нэг удаа ч үлээ тасгуудаар нэг тасгийг ингээд сонгож авч байгаа тэр одоо эрүүлэхийн шаардлага хангасан байна уу тий тийм бүглэх системүүдийг бүгдийг бүгэлсэн байна уу гэдгийг ингээд шалгаад явдаг байхгүй юу. Тэрний одоо тийм байнгын зохистой байдлыг нь тэр одоо хигиенэ бай автгахтаа гэдэг эрүүл ахуй хариуцсан ажилтан ингээд анхаарал явж байгаа хгүй юу. Тэгээд тэр хүмүүс бүр амар цэвэрцээ бурхан минь юм болгоныг цэвэрлээл дезинфекцийг болоод яваад байна заяа. Тэгээ бас ингээд нэг бодохоор тийм хүн байх нь ингээд зүгээр заяа. Тэгэхгүй ингээд бүгдөө нэг юм нарваас юундаа ч анхаардаггүй тийм хүмүүс байх нь бол бас хэцүү шттэ тий. Тэгээд энэ ч одоо имлэг юм чин вирус тиймэрхүү юм дамжих халдвар малдвар өндөр учраас тийм хүн байгаад бас баярлаг. Тэгтээ ингээд заримдаа бүр үнэхээр амар ядаргаад байдаг заяа. Юм болгоно ингээл араас цэвэрлээл яваад гарч ядаргаад байгаа юм чи би өөрийнхөө хийсэн юмыг өөрөө ингээд байж байгаа цэвэрлэж штэ би ингээд тэгэж өөрөө мэдж байгаа штэ тэгт ингээл араас ингээл цэвэрлээл арчаал яваад гарч үнэ ядаргаад за тэгээд тим нэг хүн байна. Хэрвээ танай ажил дээр бас яг ийм бүр үнэхээр галзуу солиотой юм шиг цэвэрч тийм хүн байдаг бол комент өгж орж ирээ. Ер нь ингээд ярьж байгаа энэ хүмүүстэй ингээд танай ажил дээр бас нийцж байгаа тийм хүн байх юм бол та нар гоё надтай туршлагаа хуваалцаарай гэж хүсмээр байна. За дараагийн төрлийн хүн гэх юм бол том амтай бүр ингээд амар том амтай ингээд яриалаад гэсэн мөрс ингээд ажиллаа идэг хүн заяа. Мандар бас нэг байна. Тэр ингээд амар хачин заяа. Өөрөө ингээд ажиллаа сайн хийдэггүй мөртлөөсөө тий амар том амтай ингээд энэ төргөө яриал яваад заяа ингээд энж балсангүй тэрч балсангүй тэрэн ч ингээд болохгүй байна тэрэн ч ингээд болохгүй байна гэл тэгэл тасгийн дарга дээр ч очиж ингээд ер нь ингээд ерөөдөө тэр хүн ингээд баян тасгийн дарга дээр ингээд байгаа л байдаг заяа. Би яагаад байгааг нь яагаад тэгээдгийг нь мэдэхгүй за. Ерөөсөө ингээл тэгэхгүй дараагад ингээд жоохон толигдох гэдэг юм уу яах гэдэг ингээл байгаа л энэ чинь ингээл хамт кофе пиууж магаал ингээл юм ярьж маяг. Тэгээд зарим өдрүүдэд тэр хүн ингээд өөрийнхөө ажлыг ерөөсөө бүрэн гүйцэд хийсэн юм байхгүй заяа. Бид нар ингээд юу болгон дээр ээлж болгон дээр нэг өвчтөн дээр нэг юм документ бичих хэрэгтэй байхгүй юу одоо тэр өвчтөн тэр ээлжний туршид яг ямар байсан те ингээд чамтай ингээд контакт үүсгэхэд чамд ингээд ямар одоо вирк нь болсон те одоо чамд ямар сэтгэл үлдээсэн гэдэг талаар нь ингээд бичих ёстой байдаг. Тэгээд тэр өвчтөнгүүд эмээ уус юм уу гэдгийг ингээд бас юу болдог. Ап клик нь болдог байхгүй юу одоо ингээд компьютер дээр ингээд одоо ап клик нь ингээд дардаг байхгүй юу одоо тэр өвчнгийн эмийн өгсөн гэдгийг одоо баталгаажуулж байгаа гэсэн. Тэнгүүтээ ийм масс намгууд байдаг байхгүй юу одоо нэг ээлжнэр хийх ёстой ийм масс нам гэх нь одоо монголоор юм бол одоо хийх ёстой ажил гэх юм болов одоо арга хэмжээ гэх юм уу за ямарч ингээд нэг ээлжнэр хийх ёстой юм ажлууд байдаг байхгүй юу тэр мэр дүүх фигуун одоо хийх ёстой зүйл мөлөд ингээд бас ингээд ап клик нь болоод компьютер дээр хийх ажил мэжлүүд ингээд хийх ёстой байдаг байхгүй юу тэнгүүд тэр ингээл амар том амтай хүн маань ингээл яриад тэгэл хүн болгоныг ажиллаа хийсэнгүү гэж даргаж баг матаад байгаа юм яагаад байгаа юм тий тэгэл даргад долгоноол тэгээ явааддаг мөртлөөсөө өөрөө ерөөсөө юм хийдэггүй заяа бүр тэрэнд ингээ гайхмаар тий бид нар бүр тэрнээс болоод бүгдөө ингээд уурлаад заяа энэ чи ингээд том амлал яваад ахын тэгээ өөрийнх нь хийж байгаа юм гэж үүч чалга өөрийнх нь ээлжин дээр бичсэн документыг ингээ харангууд бүх хүчтэн дээр нэг юм ингээ дөөрөлгөн бичсэн заяа тэгж болохгүй шүү дээ тэр чинь ингээд энэ дүвэдэл байх хэрэгтэй байхгүй юу нэг өвчт одоо 20-25 өвчтөн чамд ингээ яг ижилхэн юм сэтгэл төрүүлнэ гэж байхгүй шүү дээ. Тийм болохоор өвчтөн болгон дээр бичиж байгаа зүйл чинь ингээд юу байх хэвээр. Энэ дөвөдөл тэг өвчтөн болгон дээр ингээд тэг өөр байх хэвээр гэсэн хувь хүнийх нь үднэс ч юм уу тий. Тэг ингээд ингээд чекэлж мэглсэн ч байхгүй хийх хэвээрнүүд ингээд ерөөсөө хийгээгүй мийгээгүй гэдэг ч юм уу тий. Тийм хүмүүс байдаг. Тийм хүмүүс юун дээр ингээд давуу талтай вэ гэхээр одоо нэг юм яриа мараа хийх болдог байхгүй юу. Ер нь нэг багаар ажилладаг чинь бас ингээд ер нь бол өдөр болгон л ингээд яриа хийнэ гэсэн үг зөө амар ядаргаатай би ингээд заримдаа тэрнээс залхдаг. За тийм яриа мараа хийх юм дээр ингээд ийм аргумент гаргаж ирээд ярих марихтэй тэр яриа ингээд авч явах мохтер ингээд ер нь бол тийм давуу талтай байдаг гэх юм уу. Тэрнээс над чиг амтан чинь ингээд тийм яриа марин дээр ингээд хурдан дуусаасай гэдэг ингээд сууж байгаа юм чинь тэгэхээр тэр хүн ингээд тэр яриаг бүр ингээд авч яваад бүр ингээд тий дискуссион үүсгэж тэгээд явж байгаа байхгүй юу. Тэгээд за нэг тийм хүн байна заяа. За дараагийн төрлийн хүн гэх юм бол нэг юм тоол пачиг хүн байна. Ерөөсөө нэг юм салан задгай. Тэгээд ерөөсөө юу ажиллаа мэдэхгүй заяа тэгээд дээрэс нь тэнд ингээл байгаа л байна. Тэгээд амар салан задгай тийм
байдаг заяа. Одоо нэг манай нэг ажлын хүн байгаа. Тэр хүн амар салан задгаа. Тэгээд дээрэс нь юм анхаарал сарнд хүчтэй. Тэгээд юм амар hyperactive заяа. Тэгээд юм neon distance гэж мэдхгүй. Одоо тэгтээ гайгүй сураад л байгаа л да. Тэгээд амар салан задгаа ерөөс ажиллаа мэдхгүй за. Тэгээ бас яг тэр өмнөх ярьсан хүн шиг ингээд хийх ёстой ажлаасаа ерөөсөө мэдхгүй. Тэгээд ингээд тэр хүн ингээд ажилтаа ээлжтэй байх юм бол ингээд бид нар мэддэг заяа. За ямар нэгэн юм тэнд ингээд буруу явагдсан ба ямар нэг юм дутуу явагдсан ба гэж мэддэг заяа. Тэгээд тэр хүнтэй ингээд би хамтдаа ээлжтэй байх юм бол би тэр хүний араас бүгдийг шалгаж явдаг. Тэгээд тэр нь ингээд ингээрэ тэгээрэ гэд бүгдийг ингээд хилээд явдаг байхгүй юу? Тэгээд тэр хүмүүс бас ингээд ADHD таахгүй юу? Англиар болохоор ADHD гэж ярьдаг. Германаар болохоор Aufmerksamkeitsdefizit Hyperaktivitätsstörung гэж байгаа юм байна. Одоо яг нэрнээсээ сонсож байгаа хэрэг Aufmerksamkeit гэхэд анхаарал сарних, дефицит гэхээр одоо юм одоо байх ёстой байгаагаас ингээд доошоо гэсэн үг. Одоо дефицит гэхээр ер нь байгаагаас ингээд доошоо идэх байхгүй одоо сулрал гэх юм юу гэх юм бэ? Юм алдагдал. Aufmerksamkeitsdefizit гэхээр одоо анхаарал сарнилтын дутагдал. Тэгэнгүүтээ Hyperaktivitätsstörung гэж байгаа одоо бүр ингээд амар хэтэрхий актив байдаг. Тэгээ тэр нь ингээд бүр ингээд Störung болцсон тий. Доголдол болцсон гэсэн үг. Одоо бүгдөө энийг англиар харцгаая. Англиар болохоор attention deficit hyperactivity disorder гэж хэлдэг юм байна. За тэг ингээд ер нь нэрнээс л ингээд сонсож байгаа хөтэй ингээд анхаарал сарних ийм дутагдaltaй тэгэнгүүтээ ийм амар hyperactive байдаг заяа. Тийм тэр нь бүр ингээд амар анзаардаг заяа бүр ингээд хэтэрхий амар hyperactive ингээд шүний элдэн дээр шүний 2 мөр 3 цаг болж байгаа чинь ингээд амар чанга яриаддаг заяа. Тэгэнгүүтээ ингээд ерөөсөө ярьж байгаа юмд анхаарал төвлөрөхгүй байгаа гэдэг нь ингээд анзаардаг заяа. Чи нэг тэгчээрээ ингээд хэд хоногийн дараа хэдэн минутын дараа ингээд мартцсан байдаг за. Тэгээд тэгээ ерөөсөө им уудаггүй. Иймэрхүү нөгөө өвчтөн хүмүүс чи им уудаг байхгүй юу? Одоо ихэвчлэн амфетамин энэ төр уудаг байхгүй юу? Одоо тийм дрогн төрлийн гэсэн үг. Амфетамин тийм амар актив байгаа хүмүүсийн чинь ингээд нэг юм жоохон доош нь болох гэдэг шүү дээ. Тийм имэн юугаар одоо имэн одоо юм тайвшруулдаг юугаар одоо тэр юуг ингээд симптомыг ингээд доошлуулах гэдэг байхгүй. Тийм болохоор тэр хүмүүс ингээд им уудаг. Тэгээд тэр өвчнөөсөө швалт юм уу тэр ингээд хамт ажилладаг хүмүүс амар салан задгаа заяа ээ гончглоо минь. Ер нь хамт ажиллахад ингээд араас нь бүх юм шалгаж малгаж явж яахгүй бол би ингээд өөрийнхөө ээлжтэй байгаа үедээ өөрийнхөө ээлжийг ингээд яг ингээд сайхан тэг vernünftig ажиллаа хийгээд тэг ингээд боломжит бүх сайн байдлаараа ажиллаа хийгээд тэг дараагийн ээлжин дээр хөлөглөж өгөхийг хичээдэг байхгүй юу. Тэгээд тиймэрхүү хүмүүстэй ингээд хамт ээлжтэй харж амар хэцүү шүү дээ. Араас нь бүгдийг ингээд давхарлаж хийх хэрэг гарна. Тэгээд тийм болохоор ер нь бол жоохон зүйдэг. Юун дээр давуу талтай байдаг гэхээр ийм хүмүүс нөгөө хүчтнүүдтэй яриа ихтэй айгүй сайн байдаг байхгүй юу? Тийм болохоор тийм яриа марийн тал дээр яг айгүй сайхан нэмэр болоод явдаг л да. Гэхдээ тий ажил гэдэг чинь одоо зөвхөн яриа их бас биш болохоор ер нь бүгдийг ингээл амар гой баланслж авч явбал зүгээр л байдаг л да. Одоо миний хувьд гэх юм бол би өвчтнүүдтэй тийм амар яриа ихтэй сайн биш. Тийм болохоор тиймэрхүү хүмүүстэй ингээд ажиллахад давуу тал нь би ингээд бүх арын ажлыг нь хариуцаж аваад ч юм уу тий хийчин тэнгуү тэр хүмүүс ингээд яриа хийх мих одоо юм группэн терапи группээрээ хийх терапи ингээд аваад явчихдаг ч юм уу тий тэнгуү би арын ажлыг ингээд бүгдийг хийгээд аваад явчихад надад бас ингээд амар байдаг байхгүй юу. Тэгээд тийм болохоор яг уу хин эндэл одоо ингээд вин болоод явж байгаа юм л да. За дараагийн төрлийн хүмүүс болохоор ингээд ийм ажиллаа мэддэггүй эсвэл ингээд ажиллаа ингээд бүр хийх дурггүй гэдэг ч юм уу тий. Би нэг шөнийн ээлжийнхаа бичлэгээр ингээд хэлчихсэн ярьжсэн энэ хүний талаар. Одоо энэ нэмлэгс ажиллаад ингээд 2 3 жил болж байгаа заяо. Тэгээд өөр тасгаас ирсэн нэг юм ихтэй байгаа байхгүй. Тэнгүүд тэр юм ихтэй ажиллах амар хэцүү заяо. Өөр ерөөсөө санаачлагаар юм хийж байхгүй тий ингээд заавал ингээд хүнээр хэлүүлэх гэдэг. Тий ингээд надад бүр ингээд хэлээд байдаг за. Ука чи ингээд хийх юм байвал надад хэлээрэй гэд уцаа оролтоо суугаад байна заяо. Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Чи одоо ингээд энэ 2-3 жилийн хугацаанд дэмжлэлээр ажиллаж байгаа юм чинь мэдих ёстой шүү дээ. За тийм нэг их ажил байхгүй байлаа гэж бодоход чи ядаж очиод галтгаанд очиод хөрөгчин дотор ингээд одоо хугацаанд дуусч байгаа хүнс байна уу гэдгийг харчиж болно. Хөрөгчин дотор ер нь ингээд хайчмаар юм юу байна уу гэдгийг харж болно. За тэнд өөр ингээд дезинфекцийн болцохоор өөр юу байна гэдгийг тэрийг харж болно. Эсвэл ингээд галтгаанд байгаа нөгөө аяг тав угаадаг машин дотор юм одоо байна уу? Тийм угаагцсан аяг тав гал тэрийг гаргаа тавьчий. Угаах хэвээр аяг тав гал тэрийг ингээд хийчий. Тэгээ нөө флега вагн гэж байдаг байхгүй би ингээд хажуул зургийг оруулчих. Тэн дотор ингээд цэвэрхэн ор унжлын даавнууд, гар нүрний алчуурнууд ингээд юмнууд байдаг. Тэгээд
тэр нь ингээд дууссан байл тэр ингээд нөхөд хийчий гэдэг ч юм уу те. Тэгээд нөгөө хэрэгэлсэн алчуур малчуур хог могоо хийдэг юмнуудын уутан дурсан байл тэрийг ингээд сольж мэлчигээд ээлжний төгсгөл ер нь тэмэрхүү юм дээр анхаараа явж үл зүгээрээд байхгүй. Тэгэхгүй бол дараагийн ээлж эхлэхээр би ингээд нэг өөр хүмүүсээс ээлж авахд тэднийг ингээд хийгээгүй бол надад амар хэцүү байдаг. За ёо за би одоо энэ хүртэл ингээд хийх ёстой батал гэж боддог. Зарим хүмүүс л тэрийг ингээд үнэхээр амар мартдаг. Тэгээд ядаж ингээд хийх ажлаа мэдэхгүй байгаа бол тиймэрхүү юм ингээд хараад явж байгаа болно шүү дээ тий. Тэгэхэд ингээд хийхгүй заяо. Бурхан минь бүх ажлыг ингээд хэлэх хэрэгтэй болдог заяо. Тэгээд энэ хүмүүс маань ингээд бас амар яриасаг за тийм болохоор ийм яриасаг хүмүүс чинь ингээд ер нь өвчтнүүдэд ингээд номер 1 нь байд юм шиг байгаа заяо. Тэгээд одоо тэр нөгөө миний өмнө ярьсан бас нэг ADHD хүн гэдэг байгаа шүү дээ тий. Манай ажилтан. Тэр хүн тэнгүүдээ ингээд амар том амтай ингээд яриалаад ингээд тэр нэг хамт ажилладаг хүн. Тэнгүүд одоо энэ нэг ажлаа мэддэггүй юм шиг одоо эсвэл тэгж байж байгаа бага ажил хий гэж боддог ч юм уу те. Энэ хүмүүс чинь ингээд амар өвчтнүүтэй ярьдаг болохоор өвчтнүүдийн дунд ингээд бүр ингээд хамгийн номер 1 ингээд совлогч нар заяа. Тэг ингээд шүний ээлжинд бүр солиод юм шиг 2 цаг маг хүртэл өвчтнүүтэй яриа гэж бодсон байвал яг уу юу 2 цаг хүртэл яриа их тэр хүмүүс чинь ингээд унтах хэрэгтэй шүү дээ. Хэрвээ ингээд унтж чадахгүй ч юм уу те ингээд тийм сөрөг бодол орж ирээд бүр ингээд бодолтой баригдаад унтаж чадахгүй юм бол ингээд нэг нэгээрээ хурж ирээд ингээд яг яриа ихэд бол болно. Тэрнээс 18 уула 25 өвчтөс 18 уула тэр суудаг өрөөнд суугаад 2 цагт яриа хийн гэж юу ах вэ? Таны боддоо тэр ингээд хүмүүсийн нойрыг ямар их ингээд би аянтахыг тийм болж байна. Тий аяншихын болж байна. Ингээд нойрыг бүр ингээд хусалж ийн гэсэн үг байгаа зү. Хэдийгээр тэр хүмүүс ингээд өөр нойр нөрөхгүй ингээд ярьж байгаа ч гэсэндээ бид нар ингээд тэр чинь ингээд болиулах хэрэгтэй байхгүй юу? Тэр хүмүүс ингээд тэг ямар нэгэн тийм өдрийн тагс структур тийм тэгээд таг наахтах үе хүмүүс тэргээд тэднийг ингээд өгөх гээд байж хахад 2 цагт яриа хийгээд сууна гэж үгс үгүй. Тэнгүүтээ нэг нь бүр ингээд 2 цагт билүү 1 цагт ч билүү тэднэртэй хамт ингээд хоол хийсэн гэж байгаа. За ёо яг тэд нэг дараа нь галтгоо цэвэрлээд яаж байгаа болж лээ л да. Гэхдээ ямар хүн шөнийн 1 цаг 2 цагт ингээд өвчтнүүдтэйгээ хоол хийгээд байж ах уу? Тэд нар чинь мэдээж хэрэг хоол ингээ шингэхгүй тэгээ унтах гэж 3 цаг болно 4 цаг болно. Маргааш өглөө нь 7:30-аас терапинууд эхэлнэ. Тэд нар яг босч харагдаач. Тиймэрхүү юм ингээрээс бодохгүй заяа. Тэгээ би тиймэрхүү юмнуудаар ингээд амар штринг заяа амар хат байхгүй юу? Миний шөнийн ээлжин дээр бол 10 цагаас би шууд зургатны хамтлагыг аваад за одоо ингээд ер нь юу гараа. Тэ орлогоо ингээд яваад унтах нөхцөл рүүгээ шилжээрэй гэл тэнгүүд бүгдөө ингээд өчтдөг заяа. Намайг байхаар ингээд тэд нар ингээд би юу нэг швэстайгаа байтаах гэж бодоод байгаа. Намайг харахаараа тэд нар шууд бүгдөө орлогоо яваад өчтдөг за. Тэнгүүд ингээд зарим ээлжин дээр сонсохоор унтахгүй тэд нар чинь бүр явж өгдөггүйгийн заяа. Оройны 12 цаг хүртэл тэнд ингээд суугаал илэг барайл суугаад идэм шиг байгаа. Би болохоор шууд зургатныхын удирдлагыг аваад за одоо бүгдөө орлогоо яваарай гэж орлогоо явуулчихдаг за. Тэгээд нэг тиймэрхүү асуудалнууд байна. Хитрхи бас ингээд өвчнүүдтэйгээ дундаа ороод байж болохгүй шүү дээ. Ингээд ажил тэр неон дистанц гэж амар чухлахгүй одоо ойр болон холын байдал гэдгийг ингээд хүн мэдрэх хэрэгтэй. Мэдээж хэрэг юм харилцааны асуудал дээр ингээд байнга юм дистанц аваад ингээд байгаад ингэж байхгүй. Тийм болох юм бол тэр өвчтөнд нь чамд ингээд өөрийгөө нээхгүй шүү дээ. Яг ямар асуудал байгаагаа ингээд хэлэхгүй гэсэн үг. Тэгээд хитрхи бас ингээд ойроо годож болохгүй. Тийм болохоор ингээд нэг юм балансыг барих хэрэгтэй байхгүй юу? Ингээд нэг жоохон ойр мөртлөөсөө юм зайтай. Ингээд өөрийнхөө хувийн мэдээллийн талаар бас ингээд хүнд хэлж болохгүй. Гэхдээ бас орд тас ингээд хол зайтай байгаад аж болохгүй тий. Тийм болохоор ингээд нэг баланстай байх хэрэгтэй байдгаа. За тэгээд тийм нэг хүн байна бүх ажлыг нь хийх ёстой болдог тий. Тэгээд манай энэ одоо тэр хүн маань бас одоо манай тасаг дээр хэрвээ ингээд сайн бизэцэд болцсон байх юм бол хүн дутагдаад байгаа тасаг дээр очиж туслах хэрэг гардаг байхгүй юу? Тэнгүүт одоо энэ нэг ажиллаа мэдхгүй гэдэг байгаа ч юм уу хүн тий. Ерөөсө туслах дурггүй за. Тэгээд өөр засаг мастер очиж туслах хэрэгтэй болчингууд би тэр тасаг дээр очиж чадахгүй би ингээд паник атактай гэж солиороод идчихсэн юу. Тэг ингээд тэрнээс ингээд зайлсхийгээд идэг за. Би одоо дараагийн удаа тэгэх юм бол юу яриад байгаа гэж хэлнэ гэж бодож байгаа. Тэгээд миний нэг бас нэг сул талаагаад байгаа нь ингээд би ингээ хүмүүсийн бүх юм ингээд энэ толгын болоо л гэдэг за ерөөсө ингээ нүүрэн дээр нь хэлж чадахгүй тэгэл за гэл хүлээж аваад байдаг. Тэгээд би одоо ер нь бол хэлдэг болно гэж бодож байгаа заа юу. Тэг би нэг удаа хэлсэн. Одоо тэр нөгөө ADHD өвчтөнгөө ADHD хамт ажилладаг хүн гэдэг байгаа шүү дээ. Тэр хүн маань нэг өдөр амралтын өдөр ээлжтэйс ахгүй юу. Амралтын өдөр бол ер нь бол ингээд амар тайван байдаг. Бүх өвчтнүүд гэрлүүг авчдаг байхгүй баг 25 өвчтнөөс 15 16 өвчтөн гэрлүүгээ авчдаг. Тэгээд нэг 10 өвчтөн ч юм уу тасаг дээр өрнүүлдтiin.
Тэгээд манайх нэг өдөр амралтын өдөр өөр тасгаас өвчтөн хүлээж авсан байгаа байхгүй юу. Тэгээд тэр нөгөө хамт ажилладаг хүмүүс за ингээд нэг өвчтөн ингээд өөр тасгаас хүлээж авсан бүх юм хийгдсэн гэл тэгсэн. Тэгэл би чи ингээд итгэж байгаа байхгүй юу. Угаас амралтын өдөр хийх юм баг учраас ингээд хийцэн л хата гэж бодвол. Тэгэл би чинь тэр өдөр ингээд амар их юм төлөвлөсөн. За одоо байгаа өвчтөнүүдтэйгээ ингээд яриа мараа хийчээ. Тэгээд тэрийгээ дуусныхаа дараа лага биштэл өнгө одоо буюу одоо лагерийн өрөөнд юу хэрэгтэй вэ? Тэр мэрийг ингээд захиалчи, эмийнхаа захиалга хийчихгээл би ч ингээд амар гарчлаа төлөвлөсөн ингээд хийхгээл явж байгаа л тэгэл ингээд компьютер бол харсан чинь тэр шинэ өөр тасгаас хүлээж авсан өвчтөндөр юу ч хийгдээгүй заяо. Гэт яриач хийгдээгүй. Тэгээд тэр масс наам нь хийгдэх ёстой масс наам маань тэр компьютер ч ороогүй байхгүй юу. Би ч бүр ингээд гайхаад тэр хүнчэд хийсэн гэж хэлсэндээ гээл. Тэгээд ингээд миний хийх ёстой ажлуудаас ингээд худлаа алчих жоохгүй юу. Тэгмүүд би тэр өвчтөнтэй одоо тэр хийх ёстой байсан юмнуудыг ингээд хийх болчих жоох байхгүй юу. Араас нь нөхөж хийх шаардлага гарч байгаа. Тэг ингээд тэр лага биштэл өнгө одоо юм одоо тэг захиалга хийх мэт тэр ажил мэл ингээд бүгд хойшоо олчих байхгүй. Тэг ингээд амар уур хүрэл. Тэг би маргааш нь жилүү нөгөөдөр нь жилүү тэр хүнтэй ингээд уулзчаад за би ингээд чамд нэг юм хэлж болох уу гэдэг тэгсэн чинь за тэг чи ингээд тэр өдөр тэр өвчтөд ингээд хүлээж авчаад ингээд тэрийг ингээд хийгээгүй л энийг хийгээгүй л гэсэн чинь айгуу сайхан хүлээж авч илээ. Ёстой баярлаа уу гэж ингээд надад хэлсэн. Тэгэхгүй бол ингээд зарим хүмүүс миний хараар ингээд яриад ингээд байдаг. Миний өмнө ажиллаж байсан тасаг дээр бүр ажлынх нь хүмүүс нь тэр одоо манай хамт ажиллаж байгаа хүний талаар бүхэл бүтэн нэг юм А4-ийн цаасан дээр юм бишвярда бичээд одоо юу хийж чадахгүй байгаа гэдэг нэг бичингүүдээ шууд тасгийнхаа даргалаа аваад очсон байхгүй юу. Тэр чинь бас ингээд муухай штэ. Эхлээд хоорондоо ярилцж байгаа тасгийнхаа дарга марлууч бүр ингээд хамгийн эцсийн түвшинд л явахгүй бол муухай штэ. Ажлынхан хүнийг муулах гээд тасгийн даргалуу шууд явна гэдэг чинь тэгжсэн. Тэгээд би юм муухай туршлагатай ажилласан чигээд чи ингээд надад хэлсэн чинь баярлаа гэд тэгжсэн. Гэтэ би яасан гэл байнга л болохгүй юм хэлээд байл муухай штэ. Тэгээд тиймэрхүү юмыг бас ингээд сурах хэрэгтэй байна. За тэгээд дараагийн хамт ажилтдаг төрлийн хүмүүс юм бол яг ингээд байгаа ажлаа хийх ёстой ажлаа мэддэг, хийх ёстой ажлаа яг ингээд боломжийн хэрэнд ингээд гоё хийдэг тийм үлдсэн хүмүүс байгаа заа. Би тэр хүмүүстэйгээ ажиллах үнэхээр дуртай. Тийм хүмүүстэй ингээд яг нэг ээлжтэй байхаар үнэхээр амар байдаг байхгүй. Яг ингээд хийх ажлаа ёстой ажлуудаа ингээд гоё хоёр хуваагаал аваа явчихна. Тэгээ би мэддэг тэр хүмүүс ажлаа яг хийх ёстой төвшөнд нь хийдэг. Яг ингээд гоё фернүнфтэй хийдэг болохоор ингээд араас нь шалгаж гүгдэх байх шаардлага байхгүй. Тэг ингээд ярилцаад ингээд хийчдэг болохоор амар гоё амар байдаг заа ёо. Тэгээд хамгийн гол нь тэр хүмүүстэйгээ хамт байх ээлж маань амар багал байдаг л та бүр үнэхээр өдрийн очиг заа ёо. Гэтэ яг уу тэгэл баланстай болохоор ингээд болдог доо. За тэгээд тэрнээс гадна тасаг дээр нэг өдрийн ээлжиндээ амар их яриа болно заа ёо. Эхлээд өглөө 6 хажууд UBA болж байгаа. Шөнийн ээлжнээс бид нарт ингээд тийм мэдээлэл өгөн шөнийн ээлжинд юу болсон юм бас ингээд. Тэнгүүтээ эмчнэр өглөө 8 цагт ирнэ. Тэнгүүд өглөөний 9 цагийн үед эмчнэртээ ингээд тэр мэдээлэл ингээд цаашаа өгнө. За тэнгүүтээ дараа нь өдөр дахиад UBA болно. Тэ өдрийн ээлжнийхэнд өвчнөгүүд яасан гэсэн ингээд. Тэрний дараа ингээд эмчнэртээ бас ингээд дахиад нийлж агаад ингээд багаараа ярилцдаг нэг юм яриа маяг болдог байхгүй юу. За одоо энэ өвчнөд юу хэрэгтэй байгаа ингээд тий одоо бүх талаас нь ингээд ярилцсан гэсэн. Нэг эмчийн талаас, сүвлэгч нарын талаас, тэнгуүтэ психолог нь буюу сэтгэл зүйчийн талаас, тэнгуүтэ нийгмийн ажилтны талаас ингээд тийм яриа маяг хийдэг байхгүй юу. Ер нь одоо тэнд ингээд эмчилгээнд байгаа хүмүүс бол бүх талаас нь ингээд тусламжийг өгөх хэрэгтэй байдаг. Одоо гэр оронгүй хүн байх юм бол тэр гэр оронгүй хүнд байр олж өгөх, тэнгуүтэ юм job center буюу ажлын тийм албанд нь холбож өгөөд ажилд оруулахыг ингээд бодох. Тэгээд хэрэг бүр боломжгүй байх юм бол одоо тий улсаас авдаг бюро гээл энтергээд тэрэнд нь оруулж өгөх мөх гээл бүх талаас нь бүр ингээд дэмжиж тэр хүн нэг ингээд эмнэлгээс гаргадаг байхгүй юу. Тэрийг одоо in-class management гэж нэрлэдэг. Тэгээл амар олон яриа маяг болдог. Ингээд заримдаа бүр ёо болоосоо гэж бодох шиг тийм яриа маяг дээр би чи ингээд дугуул ингээд сууж өгдөг байхгүй юу. Тэгсэн чинь би нөгөө дарагтайгаа нэг яриа хийдэг байхгүй юу. Жил болгон хамт ажилладаг хүнтэйгээ тэр дарга маань ингээд нэг юм яриа хийгээд одоо энэ ажилтнанд хэр одоо ажиллаж байгаа гэдгийг ингээд үнэлээ. Тэгээд яг юун дээр тусламж хэрэгтэй байгаа гэдгийг ингээд үнэлсэн тийм яриа маяг их болдог. Тэгээд тэр яриан дээр ингээд над дээр нэг гарсан юу одоо над дээр одоо нэг юм ажилламаар байгаа нэг юм намайг юм яриануд дээр юм хэлж игээд тэгсэн. Намайг ерөөсөө юм хэлдэггүй чимээгүй л ингээд суугаад татдаг гэж дарга маань хэлсэн. Тэгээ би
тэрнээс хойшоо ингээд ер нь амар гүгэлдэг болсон. Тэгэхгүй болсон ингээд өглөхгүй ингээд суугаад тахаар энэ ерөөсөө ингээд анхаардаггүй гэж боддог юм шиг байгаа. Тэг би тэрнээс хойш ингээд амар гүгэлж байгаа. Тэр чи ингээд хийгдэг байна, тэр чи ингээд хийгдэг байна, тэр чи ингээд хийгдэг байна гэж тэр сайхан үгэлж өгч байгаа шүү дээ. Гэхдээ ингээд ер нь бас баланстай үглэх гол байн үглээд ахаар чи ядаргаатай шүү дээ. Тийм байна. За тэгээд амар ихлэм ярьчлаа да. Азар манай тасаг дээр ер нь нэг тийм карн төрлийн хүн ерөөсөө байдаггүй заяа. Карн гэрч одоо нэг юм хөгшин тэгээд яг нөө карн төрлийн хүмүүс байдаг шүү дээ. Танаа мэдж байгаа тий. Карн гэхээр тийм хүн төрлийн хүн ерөөсөө байхгүй. Манай тасгийн хамгийн хөгшин гэх юм бол 42 настай хүн байгаа. Бус тань тэндээс дандаас ингээд доошогоо. Тийм болохоор ингээд ер нь бол харьцангуй залуу хүмүүс гэсэн үг. Тэгээд нэг юм амар тийм хөгшин карн төрлийн хүмүүс байдаг болохоор их амар байдаг. Тэгээд залуу хүмүүс их болохоор тэрнээсээ ч болд юм уу ингээд юм хийгдэхгүй байх тохиолдол их гардаг. Тэгтээ яг уу тэрийг ингээд хоорондоо ярилцаад тэг ингээд явчихж байгаа болохоор болж байгаа. Тийм нэг ярмаар байгаа зүйл маань юу гэхээр нэг хамт ажилладаг хүн маань ч юм уу тэг ингээд өвчтөй гэд мэдэгдчих юм бол би тасаг дээр ганцаараа ажиллаж чадахгүй учраас flex pool гэд байдаг байхгүй юу? Тэр flex pool гэдэг нь яадаг вэ гэхээр хэрвээ ямар нэгэн тасагт нэг хүний хэрэгцээ гарах юм бол ирж ажилладаг одоо нэг юм газар гэсэн үг, манай эмнэлгийн нэг юм тасаг гэсэн үг. Тэнгүүд тэр хүн чинь ингээд бүх тасаг дээр ингээд хуваарлагдаж ажилладаг болохоор ер нь бол ингээд нэг жоохон туслагчийн л үүрэгтэй ирдэг байхгүй юу? Тим хүмүүс тунд бас ингээд амар хүмүүс байдаг юм шиг байгаа. Би өөр тасгийн хүмүүсээ сонсдог байхгүй. Тэгсэн чинь нэг тэр хүн тэр флекс пулээс ирсэн хүн тэр тасгийн хүний төрөвчнээс нь 100 еврог наваад тулгаалцсан байвал яг уу амар за ёо. Тэгээ тэрнээс хойш би ингээд айдаг болсон. Манай засаг дээр одоо нөгөө өөрсдийнхөө хувийн юмыг цоожлдог тийм шүүгэн маань ирэг байгаахгүй захиалагдсан хэрнээсээ. Тэгээд яана одоо тиймэрхүү нөгөө хулгаач малгаач нь манай дээр ирчүүл яана мөнгө зөнгө маань хулгайлчих тэгэж бас айдаг за. Тэнгүүтээ уцаа оролдоо суугааддаг бас тийм флекс пулгийн хүн байдаг заяо. Тэнгүүтээ бүр тэр уцаа оролдож сууснасаа болоод манай эмнэлгийн даргатай бүр ингээд ярианд орсон за. Хэрвээ ийм германд чи ингээд unbefristete Arbeitsvertrag авчих юм бол уцаагүй ажлын гэрээ авчих юм бол чамайг ажлаас сална гэдэг үнэхээр хэцүү заяа. Үнэхээр чи бүр өвчтний амьд насанд хүрэхээр тийм аюултай алдаа хийсэн ч юм уу. За тийм байсан ч гэсэн чирэг ингээд би хүнд нь болволдог байхгүй ингэсэн гэд. Одоо ямар нөхцөлд ажлаас салах хамгийн том юу болдог гэхээр хулгай хийсэн үед гэсэн баха. Нэгдүгээрт тэгэнгүүтээ хоёр дахь нь тийм хүний амь насанд хүрэхээр бүр ажлын алдаан болдог ч юм уу тиймэрхүү үед гаргасан үед ажлаас салах тийм нөхцөл болдог гэжсэн. Тийм болохоор ажлаас салах амар хэцүү. Тэгээд нэг тэр флекс пулын хүн ажил дээр бүр ингээл уцаа ухаал амар оролдол баг 6 цаг жин уцаа оролдол сууц юм шиг байгаа. Тэгээд тэрнээс болоод тасгийн даган тэрийг мэдсэн. Тэгээд тэрийг нөгөө дээшээгээ дээд удирдах албан тушаалтанд танилцсан. Тэгээд тэр тасгийн маань одоо тасгийн тэр эмнэлгийн маань одоо флегээ сувлагч талыг хариуцсан тэр дарга нь тэр уцаа оролдолсон хамт ажиллаж байгаа хүнтэй яриа хийсэн байгаа байхгүй юу? Чи ингээд уцаа оролдоод ингээд суугаад байсан байна яасан байна гэдгсэн чинь. Үгүй тийм үү би мэдээгүй шүү дээ. За одоо тэгвэл би мэдээл авчий. Гэт бүр ширэн нүрлээ тэгж хэлсэн байгаа заа юу. Би тэрийг яаж мэдсэн бэ гэхэлэр тэр хүнтэй Саалма манай найз Саалма нэг ээлжтэй ажил таарсан байлээ л дээ шүний ээлжинд. Тэгээд сайхан гарч ингээд шүний ээлжинд нэг цагаас хойшоогоо өглөөний 6 цаг хүртэл унтсан гэж байгаа юм заа юу. Бүр амар хурхраал унтаад байсан гэсэн. Тэгээ бүр ингээд хамт ажиллаж байгаад ингээд туслахгүй. Тэгэнгүүтээ унтаж бас чирчингүүтээ уцаар яриад эхэлсэн гэж байгаа юм заа. Тэгээд нөгөө өглөөний ээлжлийнхэн ирээд өглөөний ээлжинд нөгөө тасгийн дарга нээлжтэйсэн юм байл л дээ. Тэгээд тэр хүнийг ажиллаалсан чинь уцаар яриалсан юм байл л та. Тэгээд Юбагаманаас гарч ирсэн чинь өглөө 6 цаг 50 минутын үед Юбагаманаас гараад ирсэн чинь уцаар ирсэн хിവэрэлсэн юм байна. Тэгээд тэр нөгөө тасгийн дарга нь хэлсэн юм байна л та. За чи одоо ингээд уцаа ингээд таслаа чи ямар удаан ярдیں۔ Баг намайг ирснээс хойш ингээд 30 минут ярьлаа гэж хэлсэн чинь уцаа ингээд барьж явах та нөгөө хүнтэйг ярьж явах та die alte sagt, dass ich auflegen muss гэлсэн юм шиг байгаа. Заяа. Энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр энэ нэг хөгшин одоо намайг уцаа тасал гэдэг. Ингээд тасгийнхын даргын хажууд тийг хэлсэн. За тэгээд тэрнээс болоод ийм юу үсээд асуудал үсээд тэгээ яриа мэрэ болсон юм шиг байна. Тэгээд тэр нөгөө Саалма тэр эмэгтэйтэй хамт ажиллаж байсан болохоор Саалма бас тийм ярианд нь орсон гэж байгаа заяа. Нөгөө эмнэлгийн маань одоо сувлагч талыг хариуцсан дарга нь Саалмагийн ярианд ингээд дуудаад за одоо яг таны ээлжин дээр юу болсон тэрийг ингээд та яг ингээд хэлээд хийгээд. Тэгээ Саалма яг ингээд бас үйл явдал ярьсан байна л да. Тэр эмэгтэй ингээд унтахаар явсан тэгээд хийх юм дөрвөөс ингээд туслаагүй маслаагүй. Тэгээд тэр дарга нь ингээд Саалмад хэлсэн мэлээ. Та тэгээ яагаад тэр хүнд очиж хэлээгүй юм ингээд ийм хиймээ гэж хэлээгүй гэсэн Саалма хэлсэн гэж байгаа. Би нүний ээж нь биш штэ. Тэгээд ажлаа хийхгүй бол одоо тэгээ яах вэ би тэгэл хийгээл явахаас хэлсэн гэсэн.
Тэгсэн чинь манай тэр дарга л инээсэн л гэж салмаа тэгжээсэн. За тийм л анда. Өөр нэг яригж өгсөн юм чүлээ. Тэгээ бид нар ингээд заримдаа бас ингээд сайн одоо нэг ээлжинд дөрүүлээ ч юм уу байж ах юм бол өөр нөгөө дутагдaltaй багцтай ажиллах хэрэгтэй болж штэ тий. Тэн дээр бүр өстө ингээ алаан болдог заяо. Яагаад тэгэхээр одоо нөгөө гигонта тасаг гэж байгаа байхгүй юу? Хөвшин хүмүүсийн одоо тийм тасаг дээр очиж ажиллах хэрэг гарах юм бол бүр нөхөр амар хэцүүдэг байхгүй юу? Тэр хүмүүс чинь ингээд бүгднгийнх нь одоо тэр хүмүүс чинь ингээ бүгдөө инфлэгийг шаардлагатай заяо. Яг заримдаа ингээд ажиллах зүгээр л дээ. Тэгтэл ер нь бол тэд нар ингээ амар хэцүүдэг за. Тэд нар чинь ингээд хөвшин тий ингээд ямар ч тийм юу байхгүй. Огийн тийгун энэ төр байхгүй. Тэгээ дээрэс нь нөгөө памперс тиймэрхүү юм дэр ингээ байнга солих хэрэгтэй болдог. Тэгээ ингээд дээрэс нь галзуу болохоор ер нь тийм хөвшин хүмүүсийн цэгтэр очиж туслах хэрэгтэй болох юм бол миний ингээд бүр ингэж бодож байгаад нэг юм очиж тусалдаг заа. Тэгээд одоо туслахаас биш яах вэ тэд нар ингээд тусламж хэрэгтэй болсон байгаа юм чинь. Тэгээ бид нэр одоо ингэж шийдсэн. Ингээд туслах хэрэгтэй болох юм бол нэг юм шоу байдэн штэ тий. Шоу шидээд хамгийн бага шоу хайсан нь одоо очиж туслана гэдэг юм юмтай болсон. Тэгээд ёо. Тийм ер нь тийм хөвшин хүмүүсийн цэгтэр очиж ажиллах бол миний хамгийн айдастай байдаг зүйл байгаа. Тийм байна. За тийм л энэ да. Тэгээд нэг юм яригж өчсөн. Миний нөгөө шалгалтаа өгсөн тасаг байна шүү дээ. Тэр тасаг дээр нэг ажиллаж байсан нэг хич байдаг байсан аахгүй юу? Би бүр тэр хичтэй хамт нэг ээлжинд байна. Тэгэхээр миний бүр гид сүвчж очдөг байсан. За бүр ингээд амар ингээд лястан болдог. Хүн болгоны талаар лястан болдог. За ингээд амар ховж яриалаад за тэгээл амар мекан болдог. Ингээл энэ тэргүүр ингээд өглөөл яваад за тэгсэн мөрлөөс өөрөө ажил дээр ингээд юу ч хийхгүй. Бүр ингээд нэг үд ээлжин дээр машина зарах гэрээг ингээ хийгээ сууж исэн. За тэгчээд яг тэр өдрийнхөө одоо Uber-га бан дээрээ ингээд өглөөд байсан байл яг уу. Өнөөдөр өстө бид нар юу ч чадсангүй амар их ажилтай байлаа гэ. За юу du hast ein Kaufvertrag gemacht. Юу яриад байгаа юм бэ тий? Нэг машина зарах ажлын гэрэмэрээ хийх завтаа сууж исэн мөртлөөсөө тэр одоо дараагийн ээлжний хүмүүс өнөөдөр өстө амар их ажилтай байлаа. Тэрийг чадсангүй, энийг чадсангүй өглөө яж байгаа байхгүй юу? Тэр одоо намайг ацуу би байх уу яахгүй юу? Амар газтай ёо. Тэгсэн чинь тэр эмэгтэй ингээд надад бүр ингээд амар гидцний хүчин өгдөг байсан гэж байгаас би бүр ингээд ажил руугаа явахаар л ингээд гид зүвдөл тэр хүнтэй хамт ажиллана гэхээр л бүр ингээд гид зүвддөг гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь сүүлд богонд явж байгаа тэр засгийн нэг хүнтэйгээ тааралтай байхгүй. Тэгсэн чинь тэр эмэгтэй маань Strafversetzt болоод өөр засгаар очсон юм билэ. Тэгэж бүр амар их юу яснасаа болоод ингээл лестан болоод амар их энэ тэрүүгээр ховж юм яриад ер нь л ингээл ажиллаа хийдгүү мэдгүү тиймэрхүүсээс болоод тасгийнхын дарга нь тэр хүнийг ингээд хүчээр өөр засаг руу ингээд явуулсан байгаа хгүй юу. Би ингээд тэрийг сонсчод karma is a bitch чиг шиг ер нь л жоохон тэгж батсан заяа. Тэг ингээд ерөөсөө ингээд карма л ирсэн л байгаа хгүй юу. Тэгтээ би одоо тэнд байхгүй юм жоо тамаагүй. Тэгэхээр тийм байна. Тэгээд миний нөгөө нэг тэр дадлага хийсэн тастай руу л нь бол ингээд амар хөгшин хүмүүс ажилладаг гэсэн байхгүй юу. Ингээд ихэнх нь ингээд нэг 40 нэмэх насны 50 нэмэх насны тийм болохоор тийм тэгээ бүгдөө ихчнэр тийм тасагт болохоор ингээд амар их юм ховж мөвж их байд юм байна даа гэж би бодсон доо. Тэгээд манай одоогийн цагт маань тийм байхгүй болохоор тэтгэв. За энэ бичлэг маань бүр амар удаан болсон байна шүү дээ. Гончглоо 43 минут гин. За тэгээд энэ бичлэг ингээд дуусгая. Тэгээд та нарт энэ бичлэгтэй маань одоо ингээд холбогдож байгаа төрж байгаа сэтгэл мэтгэл байх юм бол гоё комент өчүүлтэйгээрээ. Тэгээд та нарын бичсэн комментүүдийг би бүгдийг уншдаг шүү. Энэ бичлэг таалагдсан бол гоё лайк дараарай. Тэгээд намайг дэмжихийг хүсвэл гоё subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэг хүртэл бай бай.